Бяцхан үрсийн тань өсөлт хөгжил, тархины үйл ажиллагаа, эрүүл мэндэд цайр хамгийн чухал үүрэгтэй. Цайр нь эсийн өсөлт хуваагдал, биологийн бүхий л үйл явцын зохицуулагч байдаг учраас амьд бүхний өсөлт хөгжилд сайнаар нөлөөлдөг байна. Таны хүүхдийн эрүүл мэнд, ой тогтоолт, өсөлт хөгжлийг цайр дэмжих болно. Эрүүл мэндийг эрхэмлэгч Osprey Mongolia. Сайн бацхан хүүхдүүд ээ, ээлжит нэгэн бүжгийн хичээл эхэлж байна. За энэ хүү бүжгийн маань ямар дуу нэр бүжгэлэх вэ гэхээр Old Town Road. За ингээд бүжгээ шууд эхнээсээ эхэлье. За ингээд бүжгээ тоогоор эхнээсээ давтаад хөдөлгөөнөө сурцгаая. Хажууд иш яллагы. Bounce bounce зогслоо. Bounce bounce зогслоо. За нэг талдаа 3 удаа bounce хийж байгаа. За дахиад нэг удаа давтая. 1, 2, 3 Энэ дараа зүүн үүр, араас нь баруу гаргавлаа. Зүүн, баруу модоль сэргээр, баруу ба зүүн гарь. Сайд нэг үүдөө даа. Тэй мүр, 1, 2, 3, 4 Энийг 2 удаа хийсний дараа байрнд өвсөлдөө. 1, 2, 3 буцаад, 1, 2, 3 Заахдээ баруун тал руугаа 3 өсөр нь буцаад зүүн тал руугаа 3 удаа өсөр шүү. Нэг удаа давтээ. 1, 2, 3 1, 2, 3 Заахны дараа урагшаа өвдөг. Урагшаа өвдөг. Дахиад эргэдэг ба өвдөг. Аа, томгоос энэ хоёроо хийж үзье юм даа. 1, 2, 3 1, 2, 3 Баталгаа. 1, 2 1, 2 Заах зүүн гараа өглөө. Зүүн биш юм уу? 1, 2, 3 4, 5, 6, 7, 8, 9 Баруун. 1, 2, 3 4, 5, 6, 7, 8, 9 За, ерөнхийдөө хийж байгаа хөдөлгөөнүүдээ 4 эсвэл 8 тоон давтж байгаа гэдэг хүүхдүүд мань харж байгаа бох. Тэгэхээр аман дотроо намайг дагаад 8 эсвэл 8-аас 8 хүртэл эсвэл 1-аас 4 хүртэл тоолоод авах юм бол хөдөлгөөнийхөө ивийг маш хурдан олгоо шүү. Зя, сүүлийн гараа өргөөд нуртаг хөдөлгөөнөө нэг удаа давтаад үзье. 1, 2, 3 1, 2, 3 4 Баруун. 2, 3 4 5 6 7 8 Түүний дараа баруун ба зүүн ба дээшээ зогсоо. За, мөн хөлтөө зэрэглэх юм байна. Баруун зүүн дээшээ зогсоо. Баруун зүүн баруун зогсоо. Дахиад нэг удаа давтыг. Баруун зүүн дээшээ зогсоо. Баруун зүүн баруун зогсоо. Одоо эсрэгээрээ зүүн гар зүүн хөл явлаа. 1, 2 дээшээ зогсоо. Зүүн баруун зүүн зогсоо. За, дахиад нэг удаа давтаад үзье. Баруун хөл баруун гар. Баруун зүүн дээшээ зогсоо. 5, 6, 7 зүүн гар. 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8 Одоо 3 удаа үсрээд гараас хаяла. 1, 2, 3 1, 2, 3 Сянцсан 2 удаа давтаж хийж байгаа. Хайр нэг удаа давтээ. 1, 2, 3 1, 2, 3 За, 2 удаа давтаж хийснийхаа дараа гартай. 1, 2, 3 4 Зя, одоо дунтны хийс хөдөлгөөнөө баруун тал руу хийх гэсэн үг юм даа. Нуула, нуула, 3, 4, bounce, 5, 6, 7, 8 Зүүн тал руугаа дахиад нэг удаа хийх. 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8 Зя, ингээд дууны дахилтын хэсэг явлаа. 1, 2, агшаа 1, 2, 3, зүүн тишээ 1, 2, 1, 2, 3, 4 Зиангийн дараа гараа баруун талаас ихтэй тойруулаад хажууд шиг 2, 1, 2, 3 гараа хайлаа. 1, 2, 3, 4 Зиангийн дахиад нэг удаа дахилтын хэсгээд автыг. Баруун хөл, баруун тишээ гар, мөн баруун хөлөөр тавшилт үүсгэх явлаа. 1, 2, 1, 2, 3, 4 1, 2, 1, 2,
хажууд ишээ. 1 2 3 хоп. 1 2 3 хоп. За энэ дараа гартаа явлаа. 1 2 3 4 зогслоо. Ингээд энэ дуун дээрх бүжиг маань энэ үрээд дууссан байна. Одоо бүгдээрээ аян дээр хийж үздэг. I got the horses in the back, horse stock is attached. Head is matted black, got the bushes black to match. Riding on a horse, ha, you can whip your Porsche. I've been in the valley, you ain't been up off that porch. Now, can't nobody tell me nothing. You can't tell me nothing. Can't nobody tell me nothing. Is a movie, bull riding in boobies, cowboy hat from Gucci, Wrangler on my booty. Can't nobody tell me nothing. You can't tell me nothing. Can't nobody tell me nothing. You can't tell me nothing. Yeah, I'm gonna take my horse to the old town road. I'm gonna ride till I can't no more. I'm gonna take my horse to the old town. Like a rock star. Ингээд энэ хүү бүжиг маний үрээд дуусч байна. Бүжгээ сураад дахлаагаа дэмжээрэй. Дараагийн чэлдэр уулзлаа. Баярлалаа. Бяцхан үрсийн тань өсөлт хөгжил, тархины үйл ажиллагаа, эрүүл мэндэд цайр хамгийн чухал үүрэгтэй. Цайр нь эсийн өсөлт хуваагдал, биологийн бүхий л үйл явцын зохицуулагч байдаг учраас амьд бүхний өсөлт хөгжилд сайнаар нөлөөлдөг байна. Таны хүүхдийн эрүүл мэнд, ой тогтоолт, өсөлт хөгжлийг цайр дэмжих болно. Эрүүл мэндийг эрхэмлэгч Osprey Mongolia.